Сайн байна уу? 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 Сайн сайн байна уу? 10 анги. 7 дугаар анги. 6 дугаар ангид орсон. 8 дугаар анги. 10 дугаар анги сурч байгаа. 7 дугаар анги. 2 дахь жилдээ орчих. Анх удаа орсон. Анх удаа оролцож байна яг. Анхныхын жилдээ орж байгаа. 3 жил ямар ч ирсэн санаж байна. Анхны жилдээ орж. Нөгөө волейбол гэхэд хүүхдүүдтэй хамт нэг нэг үеэр тоглож байгаа нь сонирхолтой. Тэ, тэгээд онцлог юм уу? Аюу айгуу гоё зохион байгуулалттай. Өгч байна. Эцэг эхчүүд оролцож байгаа, хүүхдүүдтэйгээ оролцож байгаа болохоор бас гоё болт юм байна. Анх удаа бас хүүтэйгээ оролцлоо. Тэгээд бас тэмцээнд амжилттай оролцлоо. Байна, маш их байна. Эцэг их хүүхдүүдийн холбоог нэгтэршүүлж багш нартайгаа хамт үйл ажиллагаа явуулж байгаа их гоё арга хэмжээ болт юм байна. Ер нь бол яхаа нөгөө ахлах анги болон дунд анги гэдгээр нь ялгаад 2 өдөр хувааж байгаа нэг таалагдчихээн. За, тэгээд юмнууд нэг тодорхой байна. Зохион байгуулалт нь, тоглох хуваарууд нь, тий, цаг нар нэг тодорхой байна, мэдээлэлтэй байна. Тэр айгу зохион байгуулалт бол дайггүй сайн болж байна л гэж бодож байна. Байлгүй яг өнөөдөр жөнгөөл энэ үйл ажиллагаанд байлаа. Тэгээд ерөнхийдөө бол одоо хүүхдүүд маань ч хоорондоо айгүй сайн танилцаж амжаагүй байсан. Эцэгчүүд маань ч танилцаж амжаагүй байсан. Тэгээд энэ үйл ажиллагаагаар бол айгүй сайн нэгдэж чадчихээн. Тэгээд ерөөсөө уулзаагүй баг хамт бол ер нь айгүй их амжилтууд гаргаж байна.